Андаа чам жолооны үнэмлэх байгаа юу? Sí, tengo. Байгаа. Tengo de dos países. Хоёр байгаа. Sí. Sí. Uno de Mongolia y uno de Нэг нь Монгол, нэг нь Испани. Аа, үгүй олон улсын. Олон улс. International гэдэг. International. Vale, ahora qué gasolina vamos? Gasolinera. Аа. Бали орчмоор энэ нөө. Хаана бензин хийх вэ л гэж. Аа. Puedes ir a España, ¿eh? Y es que ya estás entendiendo todo. Qué cabrón, tío. Испани хэлийг бас хурдан сурч шүү. шүү. Баярлалаа л дээ, тий. Тий. Баярлалаа л. Тэгээ цааш өргөе тий. Одоо бол 13 дээр явж байна. Trece гэж. Гэж. Хөөе, гэж байгаа шүү дээ. Испани байд юм нэ. Э, яриа л олон хэллээ. Дахиад таранслаад ашиглах уу? А тэгэх үү? ¿Quién ha tenido esa idea? Аа, ингэнэ. Хэн энэ санаа гаргасан бэ? Ингэ испанаар ярих санаа гинэ. Чи гарлаа уу? Тэгсэн. Аа. Es que él no piensa normal. Es que Энэ оюун Piensa al санаа revés. тийм нормал Нормал энгийн хүн биш биш ээ, ийм таг юм байна л гэх шиг. Gracias. Түнэ дээр явна шүү дээ. Ok, ya lo sé. Мэдэж штэ гинэ. Гэхдээ андаа ингээд Монголд яг ингээд Монгол мэдэхгүйгээр испани хэлээр амьдаръя гэвэл ер нь хэцүү юм байна уу? Muy difícil. Аймар хэцүү юм байна уу? Яа, одоо ингэ хүмүүст ойлголцоход ер нь хэр байна? Хүмүүстэй ч гэж ер нь хоёуланд тань л ойлголцоход болж байгаа л даа. Харин тий. Pero la verdad, otras personas me entienden mejor que vosotros dos. Que es lo que está pasando. Persona гэдэг аймар мэддүү хэлээд байгаа байхгүй. Бусдын бол мэдэхгүй байхгүй. ¿Qué significa persona? ¿Qué es? Юу гэсэн үг юм? Юу гэсэн үг гэж юу? Ajá. Зан ааш гэх юм уу? Мөн үү? Эсвэл хөвөн. Мэдэхгүй. Үгүй мэдэхгүй гинэ биш үү? Un persona, dos personas, tres Хүн. personas. Мм. Persona. Persona чи хүн юм байна. Person л гэдэг байгаа юм байна ер нь бол. Тийм тий. Es que hay muchas palabras en castellano que parecen en inglés. Se dicen diferente, За pero шаалаа даа. Ой. Кристианог Paris Saint-Germain байсан л гэчихлээ. Хайр тэглээ тий. Месси байсан болохоос биш. Роналдо бол байгаагүй шүү. Ингэж худлаа ярих больчихмоор байна. Тэгээ ойлгохгүй шүү дээ. No, estoy diciendo hay muchas palabras Аа. que parecen a inglés. English. Аа. Аа, Би Парис. Parecido, parecido. Парисило. No Paris Saint-Germain, parecido. Аа. Igual. Энэ бол Испани, Парис хэл хоёр ер нь ойр. Парис хэл биш. English. Аа, англи хэл, Испани хэл хоёр ер нь Inglés, ойролцоо. inglés. Es parecido a español. Hay muchas palabras que es muy, muy parecido. Аа, тийм англи хэл, ¿Ves? Como Испани хэл хоёр person, нь төстэй person, шүү. persona. Төстэй шүү, тийм. Person, persona. Парисело гэдэг нь Parecido. төстэй л гэсэн үг юм байна Parecido. тий. Hay una gasolinera a la derecha, ¿verdad? Aquí. Por aquí a la derecha, ¿verdad? Аха, баруун эргээл юу Колонко. За одоо гоё юу хөлбөмбөг хальт ярьчих за юу. Испани шигшээгээс гоё хамгийн гоё таалагддаг хүн чинь юм бэ андаа. Үгүй энэ хүн чинь сагсан дуртай гэсэн. Actualmente o antiguamente. Аа. O sea, Дахиад хэлээд өгөөч. Actualmente o ямар нэгэн O en tiempo pasado, o en todo el tiempo. Actualmente. А одоогийн тоглогч юу? Бүх цаг уу юу гэж юу? Йоо нэрээ. Sí, sí. Йоо. Одоогийн яг одоо актив байгаа тоглогч. Dani Olmo. Олмо. Sí, me gusta, me gusta, me gusta cómo juega él. Uy, ¿qué quieren pasar? ¡Pasa, animal! Яваач юм нохой минь гэх шиг байлаа тий. Тэнэг юм уу амьтан минь гэж байгаа. Хар орчуулга гэдэг шиг. Vamos, vamos. Hay muchos coches, ok. Ok, vamos. Энд чи тэгээ сиор уух юм өдөр юм. За тий. За. Юу уух юм? Тэгээ нэг ус мус шгуул юм гэж байхгүй. Y agua también. Si quiere agua. Ус. Аква, аква. Үгүй, Ус гэдэг пиво. тий. Аква үстэй. Agua. Тий. Ус үстэй. Цэвэр ус. За бод. Con gas. Газ ус. Окей. Hola. Бид хэлэх анда. 50 mil. Дүүрэгч дүүрэгч. Cinque, cinque. Дүүрэгч яа гэж. Cincuenta. Cincuenta. Cinco, cero, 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 cero. 50% нь хэлхий гэж юм байт юм уу? 50%-аар нь л хэлчих. Яаж шүү дээ. За дүүрэгч дүүрэгч. Баярлалаа. No tengo dinero, cabrón. За андаа. Одоо чи испанаар нэг гоё охин яриа л үзүүлж. Болж байна уу? Vale. Hola, buenas. Ah, ¿me traduces? Okay. Аа маа найз ингээ Испанд олон жил амьдарчаад ирсэн байхгүй. Тэгээд өөрөө таалагдаад байгаа учраас би ингээд орчуулаад. Аа за. Sí. Quisiera tomar algo conmigo esta noche? Өөртөө чинь унтаж болох уу гэнэ. Юу яриад байгаа юм? Хэлэхгүй юм. Орчуулсан үсттэй. Зөв л орчуулсан. Hijos de puta. Би зөв орчуулсан үсттэй. Андаа юу гэж хэлсэн? Quisiera tomar algo, tomar algo esta noche, hijo puta. Зүгээр аа андаа. Ah, Зүгээр үү? Юм аим. No, no está bien. Монгол ортлон шаач уу юу? No está bien. Тэлч харагдаж байна андаа. Мгм. Энэ анхаан гэдэг үг л ижилхэн байгаад байгаа юм тий. Ааха Тийм. гэж их адилхан л байгаа. Андаа өвдөж гин үү? Me duele mucho. Гэхдээ бас нэлээ олон хүний дараа алга. No, no mucho, pero Мм. es como que me pica con el frío, ¿sabes? Юу гэж байна андаа? Ерөнхийдөө бол хүйтэн даалгад болох аймар өвддөг юм байна л гэж. Таг орчууллаа л энийгдэх шиг. Хайртай юм шиг байна. Эсвэл яг л шатсан юм шиг. Аймар өөртөө итгэлтэй бас. Явж юм мэдэх үед үү те. Нэрээ мэдэх үү? Ой. Испан мэдэх үү? Испан мэдэх үү? Estoy diciendo, sí, vamos a ir a comer. Мм. Тийш. Үнэн үнэн. Үнэн мэт андаа. Яг яг. Хоёулаа хэнээр мөрөнгөлд яг спа идэх хоёрын яг амтын ялгааг ингээд ял талгах уу. Тэгээ. Тэгээ те. Тэгээ энэ хүмүүс одоо ойлгомно ордог газар байгаа шүү дээ Испан. Тийм. Тийш шууд оруулж. А за тэгээ. No, yo quiero comer hamburguesa. Una buena hamburguesa. Бургер идмээр байна гинэ. Бургер идмээр Quiero comer байна гинэ. hamburguesa. No, en España sí, normalmente se come seafood. O sea, comida de Ерөнхийдөө mar, өдөр o sea, тутамдаа seafood иддэг л гэсэн. Sí, Sí. muchas veces se come pescado. Seafood. Y lo más típico es mucha gente reparten comida tapas, que se come patatas bravas, Нэг croquetas, мэддэг үнэг ч хэлсэн байт. Патата гэ бараг төмс ирсэн. Patata, Би аймар spoiled болчих. sí, sí. De España es tortilla patata. А Испанийн батата гэж байгаа шиг. Мгм. Испани ингээд нэг Es más famoso. Es más famoso, es lo más típico. Алдартай. Тийм, Испанийн шарсан төмс алдартай гэж юм. Үгүй юу? No es patatas fritas. French patatas no es. Ерөөсөө шарсан төмс ярьсан алгаа. Тийм. Зүгээр Tortilla patata es tortilla. Tortilla patata. Tortilla patata гэдэг хоол Con huevo, se hace con Ямар ч сан French fries бол хэлсэнгүй. Гэхдээ нэг юм төмстэй холбоотой нэг алдартай бол байд юм аа. Тийм. Тэрийг дахиад хэлж байгаа юм байна. Tortillas patata гэдэг нэртэй. За хайгаад тий зөө. Байж. Ойдч. Está aquí. Аа яа. Испани үндэсний tortilla салатны амт. Ямар утгагүй өгүүлбэр юм бэ? Испани үндэсний тортиа салатны хамт. Монголоор яг чи яг ингэ зохицтой хэлдэг юм байна. Зохистой гэх юм. Зохицтой хэлдэг ш. Бүр аим шиг болгоо ш. Чи ингээд яг авцалтаатай ингээд нэг өгүүлбэр болгоход яг энийг. Энэ үү Испани үндэсний төмстэй тортила. Мөн үү? Салаттай хамт. Ямар ч салаттай хамт гэдэг үг алга энд вэ? Оо нэг тийм тийм. Мөн үү? Тортила салат юм уу? No, tortilla es huevo. Зүгээр л Испани үндэсний тортилла patata гэдэг хоолой. Тэгэл болоо тий. Тортилла patata гэж ямар ч орчуулсан байхгүй шүү дээ. Чи нэг зохиогоод хэлчих. Vale, vamos a pedir qué За алей тэр хоолоо захиалъя. Алей хоол захиалаа. Dos hamburguesas y una pasta lasaña. Яа. Okay. Паста санья гэдэг хоол. Нэг паста, хоёр Lasaña. Ласанья. Lasaña. ¿Sí? Се. Camarero. Hola, buenas. Vale, pues queremos pedir, podemos pedir, ¿sí? Queremos pedir dos hamburguesas Хоёр бургер, хоёр house бургер. Y una lasaña, cuatro platos. Y para beber, ¿qué queréis? Юу авах юм бэ гэнэ? Кола. Кола. За баярлалаа. Gracias. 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 Real Madrid Barcelona. Cristiano Ronaldo. Yeah. Нэг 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 нэг. Оо юу нэг вэ? Uno uno. Uno uno. Fuiste ave de paso y no sé por qué razón me fui acostumbrando cada día más a ti. Yo te vi partir, quedé en tus manos abiertas buscar mi camino y que te sientas mujer solamente conmigo. Hoy tengo ganas de ti, hoy tengo ganas de ti. Quiero apagar en tus labios la sed de mi